бяцхан үзэгчтэй Номын ертөнц нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа эхлэл Номын соёл ертөнц төрийн бас байгууллагаас жил болгон зохион байгуулдаг Улаанбаатар Book Fair олон улсын номын баярыг өгөхтөн Ц.Батдоржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сантай хамтран гадаад орнуудын номын сангийн хөгжлийн чиг хандлага уулзалт ярилцлагыг хүрэхээр бэлтлээ. Ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Номын сангаас хоногоор ном авч уншихын тулд яах ёстой вэ? Та номын сангийн уншигчаар бүртгүүлсэн байх. Тавиураас авах номоо сонгосон байх. Иргэний үнэлгээ авчирсан байх. Өгдөх үйлчилгээний хэсэг дэх компьютерт өөрийн уншигчийн кодоо уншуулсан байх. Эдгээрийг үндэслэн номын санж танд хүссэн номыг тань олгоно. Харин та нэг номыг нэг хоногийн 300 төгрөг бөгөөд авч явсан номоо хугацаа хэтрүүлвэл нэг хоногийн 2000 төгрөгийн торгуултай байдгийг анхаараарай. Номын санд гэрээр олгодоггүй ном хэвлэлүүд гэж байдаг. Тухайлбал ганц хувь буюу 100% ном, нэвтрхий төл өчгөн, сонин сэтгүүлүүд, эрдмийн ажлууд, газрын зураг гэх мэт. Та гэрээр авч явсан номоо цэвэрхэн ашиглаж хугацаанд авчирж өгөөрэй. Таны энэхүү хариуцлагатай, ухамсартай үйлдэл залуус дүү нарт тань зөв үлгэр дуурайл үзүүлэх болно. Цагийг үр дүнтэй өнгөрүүлж бүтээлчээр уншицгаая. За Ц.Батдоржийн нэрмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сан сар болгоны сүүлийн 7 хоногийн 2 дахь өдрийг бол ажилчдынхаа мэдлэг боловсролыг бол дээшлэхэд анхаарал хандуулдаг юм өдөр байгаа. За тэгээ энэ удаагийн энэ сарын сүүлийн 7 хоногийн 2 дахь өдөр бол гадаад орнуудын номын сангийн хөгжлийн чиг хандлага гэсэн зэдвээр сургалт бол хийлээ. За уг сургалтыг зохион явуулахдаа бол номын соёл ертөнц төрийн бас байгууллагатай хамтран зохион байгуулсан. За тэгээд одоо энэ 5 сарын 12-13-ны өдрүүдэд Ц.Батдорж талбай уг номын баяр болно. За уг баярыг тохиолдуулж бол бас энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. Дээр үед одоо бид нарын муу хэлээд байдаг социализм, коммунизмын онлын дараа амьдарч байсан үед яруу найргийн өдрүүд Ц.Батдоржийн талбай дээр болдог байлаа. Яруу найргийн өдрүүд болсон тэр цаг хугацааны уншсан шүлгүүд, бичсэн шүлгүүдээр ном гаргадаг байсан. Яруу найргийн өдөр гэсэн ном гаргадаг. Тэгээд тэрнээс хойш Ц.Батдоржийн талбай маань нуур жахан цангасан да. Нэлээд хэдэн жил чимээгүй байжгаад одоо ойрын үеэс номын баяр талбай дээр болдог болсон. Улсынхаа төвд, хүмүүсийн анхаарлын төвд, хүмүүсийн хамгийн хайрладаг газар ном дэлгэж байна гэдэг бол их том буйны үйлс. Тийм болохоор хуучин, шин их олон ном цугладаг юм байлээ. Номын баяр дээр. Тэгэхээр энэ жилийн баяр ч гэсэн тийм дэлгэр номоор давалгаасан их баяр болоосаа гэж бодож байна. Уг үйл ажиллагаан дээр Өмнөд Австралийн их сургуулийг одоо номын сангийн менежментийн чиглэлээр магистрийн зэрэг хамгаалаад ирсэн Монголын МУНС-ийн номын сангийн маркетингийн менежер Д.Даваасүрэн маань бол ирж бид бүхэнд танилцуулга хийсэн байж байгаа. За тэгвэл Д.Даваасүрэн маань одоо Австрали руу одоо сурахын тулд номын сангийн чиглэлээр сурахын тулд тухайн номын санч маань ямар шаардлага, ямар боломжууд, ямар одоо шаардлагуудыг хангасан байх ёстой гэдэг талаар манай номын санч нарт бол тодорхой сайхан мэдээлэл өглөө. За очсон хүмүүс маань одоо юу анхаарах ёстой, Австрали улс маань өөрөө ямар онцлогтой гэх мэтлэнгийн зүйлүүдийг бол бид бүхэнд бас номын санчт маань бас ярьж өглөө. За тэгээд одоо бид бүхэн цаашдаа яах ёстой, дэлхийн номын сангуудын чиг хандлага хаашаа явчаад байгаа юм. За тэгээд бид бүхэн яах ёстой, хамтарч ажиллах ёстой гэх мэтлэнгийн одоо маш олон тийм өргөн зар хүрээтэй мэдээлэл бас бид бүхэнд өглөө. Хамгийн нэгний зорилго болчих одоо бодож байгаа зүйл нь номын сангуудын хоорондын харилцаа болохгүй тий. Хоорондоо нэгдэж нийлээд бодлогоо тодорхойлдог. Манай салбарт бол ингээд хэрэгжүүлэх бол маш их байна л да. Өчтөрхөн үйлчлэгийг хайрлах гэжтэй яриад байжсэн. Одоо англиас ингээд юмнууд орчуулад монгол хэл дээр дамжуулах гэхээр тэр нэр томьёогийн монгол дээр яаж оновчлоо болох вэ гэдэг асуудал хамгийн түрүүнд тулгарч байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн ихэнд тэр нэр томьёогоо зэгцлэх гэдэг юм уу? Яг мэргэжилтэд нь байна. Энэ мэргэжлийнхаа гол юмнууд дээр хамтарч ажиллах бас нэг юу гэдэг нэгдсэн нэг шийдэл тэр нь л маш чухал байна да. За тэгээд дараагийн оролцогч маань бол одоо Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн Ц.Цогтбаяр гуайрж бас бид бүхэнд яриа хийж өглөө. За тэгээд Ц.Цогтбаяр бол бид хэсэг нөхдийнхээ хамтаар бол арт аяллагдаг аяллыг бол санаачлаад за гадаад дотоодын маш олон улс орноор бол явж Монголын түүх соёлтой холбоотой хэвлэлийн бүтээгдэхүүнүүдийг бол цуглуулж авчирж Монголдо бол одоо судалгааны эргэлтэнд бол оруулж байгаа юм байна. За тэгэхээр номын санч гэдэг хүн бол одоо хэвлэлийн бүтээгдэхүүнүүд, ном,
пянз өөрийн үдэн те түүхийн сурвалжууд тэдгээр зүйлүүд аль номын санд хаана байгаа гэдгийг бол зайлшгүй мэдж байх ёстой. Мэдээллийн зуурчлах хүмүүс байх ёстой. Тэгэхээр одоо жишээлх юм бол одоо Цогт-Баяр гоо бас авчирсан нэг одоо шалтгаан болвол за номын санд хүн болвол энэ төвшөнд байх ёстой маа. Бараг номын санд чинь хийх ёстой ажлыг одоо энэ ном сонирхогчдод хийгээд байгаа юм биш үү гэдэг үүднээс болж номын сандчтай бас жоохон жишээ аваасаа гэдэг үүднээс бол мань хүнийг бас өөрч авчирсан байж байгаа. Хятад байна, Солонгос байна, Орос байна, Японд байна. Эдгээр залуус эрдэмийн ажлынхаа хажуугаар юу хийж байна гэхээр яг эдгээр орнууд байгаа Монголын холбогдлоо дуусгалуудыг нарийн бүрдүүлж байгаа. Одоо Санкт-Петербургт байсан нэг архангай нэг залуу байсан Г.Батдорж бас эрдэмийн ажлаар авчихсан. Тэр залуу нэлээд хэдэн дэвтэр маш нарийн юунууд чагсаалт гаргаж үзсэн. Тэгээд тэр нь бол нөгөө дараагийн эрдэмтний судлаачид маш амар. Яг одоо сангийн тэр дорн техникийн судлалын хүрээлэнгийн тэр архив ямар тавьягт ямар Монголын тухай арайтай шууд тэр нь чагсаалтаар гараад тийм боломжтой. Хүн очоод цаг алдаж хайхгүйгээр тийм гарын авалгууд бас бэлдээд байгаа. Тэгээд нэг утгаараа яг адал явдалтайгаар нэрлэх юм бол энэ нөгөө соёлын тагнуул гэж хэлж байна. Их гоёор нэрлэх юм бол. За тэгээд Цогт-Баяр бол одоо энэ хөө уулзалтаар бол бид бүхэнд орчин үеийн номын сангууд маань одоо номын сангууд маань техник технологи дэвшсэн байж байгаад ямар чиглэлээр яаж ажиллавал бас зүг зохистой байх юм бэ гэдэг талаар бас маш сонирхолтой мэдээлэл бол бас өглөө. Хүн эрүүл үйлчлэн ном унших гэдэг хүн эрүүл нэг оюутан эрүүл. Зүгээр номыг унш гэж одоо хүмүүст хэлэх ч юм уу. Ном унших энэ ямар ач холбогдолтой юм гэдгийг хүмүүст ойлгуул. Танин мэдхүүн ч юм уу, сурчлах ч юм уу. Тим юмд илүү их тэрнээсээ илүү анхаарах хэрэгтэй юм шиг. Яагаад гэвэл номтой өөрсдөх хэмжээний форматууд гарч ирж байна шүү дээ. Одоо электрон номч гэх юм уу, интернет, телевиз, интернет салбарч хөгжөөд сатаарч эхэлж шүү дээ. Хүүхдүүд ялангуяа. Тийм болохоор эргээд тэрний эсрэг баланс барихад одоо юу хийх хэрэгтэй вэ гэхээр бодлого хэрэгтэй юмсан. Яагаад гэвэл та нарын цалиа аваад ч юм уу хоолоо олоод энэ төрлөө суралцаад соёлын сургууль байдаг хэрэгтэй. Номын санд чи мэрэгшээд ингээд бүх насны чи амьдрал болсон энэ мэрэгшил чинь одоо магадгүй сүүлийн 10 жил ч юм уу ингээд өөрчлөлтөнд орж шүү дээ. Одоо уншигчтэй. За би бол одоо номын санд хийж юм гэхээр оюутнууд хэрэгтэй баг. Сурах мэдхийн төлөө за эрдэмтэн мэргэжилтэн завтай баг. За өөр нөгөө масс ингэж нөгөө номын санд сууч ном уншина гэдэг дадал нь ер нь мартсан байна. Би өөрөөр шийдэхэд хүүхд байхдаа уншдаг байсан. Одоо бол яг л хинч над тэр сэтгэлийг төрүүлэхгүй. Магадгүй би олдохгүй уншихгүй ховор байгаа номнуудыг би энд суугаад уншчих юм шиг байгаа гэдэг сэтгэлийг төрүүлээд. Facebook дээр жишээлбэл номын аюул болон групп байдаг та. Тэр донд хүмүүсийн хооронд байдаг нэгэлт бол номоо сольж уншия. Ховор ном байна уу? Энэ номоо төрөө гэж уншуулаач гэсэн эрэлтүүд хүслүүд их байдаг. Тэгэхээр энэ бол зах зээлээр бол одоо номын сан бизнес гэж бодвол энэ ч өөрөө зах зээл нөө эрэлтэнд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ эрэлтийг яаж өөр дээрээ авчих вэ гэдэг дээр юм аяхгүй яг хаалгаар орж ирсэн хүнд тосч үйлчлээ. Тэрийг ажил гэж бодоод байвал энэ бол мэдээж ажил. Тэгэхээр энэ бол зүгээр ногдсон ажлын нэг л хэсэг байна. Дараагийн нэг оролцогч маань бол одоо мэдээллийн технологийн мэргэжилтэн Г.Батхуяг гэж хүн байгаа. За энэ хүн маань бол Улаанбаатарын төв номын санд 10 гаруй жил бол мэдээллийн технологийн ажлыг бол хариуцж хийсэн хүн байгаа. Өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа Ц.Батдоржийн номын санд би 14 жил ажилласан. Компьютерийн инженер мэргэжилттэй. Гэсэн хэдий ч би номын сангийнхаа мэдээллийн технологи, тэгээ интернет энэ бүх техникийн талын юмыг хариуцаж бас ажиллаж байсан. Тэгээ энэ ажлаа өгөөдөл би 5 гаруй жил болчиход байна л да. Гэсэн хэдий ч гэсэн би номын санд нөгөө энэ номын санд их чухал байгуулах шүү гэдэг өнцгөөс нь би хардаг. Энэ чи их чухал шүү. Тэгээ ямар сандаа нэрэнд нь хүртэл тэр нийтийн гэдэг үг байдаг тий. Тэгээ би өнгөрсөн оны 8 дугаар сард 16 оны 8 дугаар сард одоо Оросын холбооны улсад хувийн аялал хийсэн. Тэр аяллахаа үеэр би зориуд Оросын номын сангуудыг үзье, танилцъя. Тэгээ буцаж ирээд би Монголын номын сангчд ярьж өгье гэдэг зорилгоор тэгээ 8 номын сангаар орсноо. Өнөөдрийн номын санчдын энэ өдөрт нь ирж ингээд ярьж өгсөн юм аа, танилцуулсан. Тэгэхээр номын сангийн карт нь ямар хэмжээтэй байдгийг те.
Номын сангийн фонд ямар зохион байгуулалт гэх мэтлэнгээр өөрөө номын санд ажиллаж исэн хүн учраас номын сангийн талаарх мэдээллийг бол яг номын санч нарт шууд ажил дээр аваад ашиглаж болох үцээр бол бэлдэж бидэнд ирж танилцуулгуудыг бол бас хийлээ. Би бас энэ номыг л уншсны хүчинд аялсан юм гэдгийг хэлчихээ. Тэгэхээр ном уншснараа хүн өөрчлөгддөг юм гэдгийг одоо жишээ нь байгаа. Би энэ 220 асуулт хариулт гэж замын машинд гар өргөж аялах энэ аяллаа тухай номыг уншснараа надад энийг орс хүн бэлгэлж ингэснээр би энэ аяллыг хийсэн юм Номын сангийн чиглэлээр бид бүхэн гадаад дотоод явах. За номын сангуудтай холбоо тогтооход заавал одоо их мөнгө хэрэгтэй байх уу? Ч гэдэм үү те гэх мэтлэн одоо тэр номын сангуудтай хамтран ажиллахад ямар боломжууд байд юм бэ гэдэг сэтлийг бол бас номын санч нарт маань өгж чадсан. Аяллууд хэдэн ахмаас гэх вэ? Нэг л ахмаас гэх. Тэгэхээр аялын зардлын хувьд бол би тань шууд мөнгөнд үг хэлье. Та 500 мянган төгрөгтөө үүрэгчээ өрөөд харчих. Та Новосибирск ороод буцаад түрээдэг юм. Магадгүй танд Баян онгорт ирэх чинь Монгол төгрөг үлдчихсэн байна. Та тэргээр нь Баян онгороос тэр гой дарахч дээрээ. Ийм л байна даа. За тэгэхээр гадны одоо жишээлх юм бол Бэгзсүрэнгийн ярьсан бид бүхэн танилцуулсан ярилцлагаас үзэхэд бол номын санч нар маань мэдээж гадаад явах гэвэл тухайн орон нутгийн улс орныхоо номын сангуудыг эхлээд бол маш сайн судалсан. Тухайн орон нутгийн номын сангуудтай урьдчилан тохирцсон, туршлагаа солилцдог. За тэгээд би тийшээ очих гэж шүү гэдэг мэдээллийг өгдөг тийм. Тиймэрхүү маягаар бас явбал илүү үр дүнтэй байдгаа гэсэн өөрийнхөө туршлагаас бол бид бүхэнд ярьж байсан. Манай Монголын номын сан дэлхийн номын сангийн жишээт одоо хүрэхэд хэр ойрхон байна. Монгол улсад энэ номын сангийн хууль их батлагдаад 1-2 жил болж байгаа шүү дээ. Номын сангийн тухай хууль гэж. Тэгэхээр энэ хуулиач бодсон Монголд одоо номын сан шинэ байна гэж би хэлэх гээд байна. Гэтэл эн чинь дэлхийн улс орнууд, Орос орноо бод, Америкийг бод, энэ Азийнхаа талын улсуудыг бодоход номын сангийн хууль гэдэг нь хэдэн 10 байтугай 100 жил хөгжчихсэн байхгүй юу? Өөрөөр хуулиараа хөгжчихсэн байхгүй юу? Тэгэхээр Монгол улсад бол энэ шин салбар гэж баг хэлэхээр болохоор болчиход байгаа. Өмнө номын сангуудад ингээд насаараа 40 жил, 50 жил ажилласан номын сангсаар байгаа л да. Би тэр хүмүүсийнхээ ажил хөдөлмөрийг юу гэж хэлмээр вэ гэхээр та нар бол өнөөдрийн номын сан гэдэг энэ номын сангийн барилга байшин, фонд энэ бүх юмыг за өнөөдөр ингээ шинээр хөгжөөрэй гэж гэдэг энэ цэг болтон авчирсан хүмүүс аахгүй юу. Харин энэ өдрөөс хойш энэ номын сан гэдгийг өөр өнцгөр тэр хуулиндаа юу тусгагдсан тэр өнцгөр нь харж ажиллах цаг нь болчиход байгаа. Магадгүй тэр хууль бол монголчуудын бодож олсон хууль биш. Тэр бол дэлхийн олон орны хуулиуд дээр судалгаа хийж гарсан хууль учраас тэр үндслийг нь олж хараад дахин шинэ өөр нүдээр харж би номын сангуудаа хөгжлийн дараагийнхаа шүт рүү ороосоо гэж бодож өнөөдрийнхөөс танилцуулга хийсэн байхгүй. Тэгээ биднэрт маш өөр өгөөжтэй санаа оноо авахар тийм гоё ярилцлага зохион байгууллаа. Тэгээ бид нар бас шинэлэг олон санаа агуулсан үйл ажиллагаанд мэдж аваад бас ингээд цааш нь бас ажил амьдралдаа хэрэгжүүлэе гэсэн тийм бодол зорилготой байна. Өнөөдрийн бол гол одоо миний авч үзэж одоо санаа сэтгэлдээ хэрэгжүүлэх байгаа гол зүйл нь гэх юм бол ерөөсөө нөгөө хоорондоо уялдаа холбоотой ажиллана гэсэн юм л ерөөсөө болмоор юм байна тий. Тэрийг ер нь номын сандараач дээр бүх одоо номын санчид авч хэрэгжүүлэх зүгээр юм болоо гэж бодсон. Өнөөдрийн юмнаас бол яг аль нь таалагдав. Одоо яг алийг нь аваад би одоо хэрэгжүүлчих болмоор юм байна гэж бодлоо. Аян тэгээ гадаадын номын сангуудаар аялсан аяллаа тэмдэглэл байна. Тэрийг хараад бас шинэлэг санаа орж ирж байна. Бас гадаадд суралцаад номын сангийн чиглэлээр суралцаад боловсрал эзэмшээд ирсэн хүний бас ярилцлагыг сонсоод бас л шинэлэг санаа орж ирж байна. Тэгээ шог зураач тэр Ц.Цогтбаярын ярьснаар бас өөрөө бас хувийн номын санта ном бол соёлын өвийг хамгаалах үнэт зүйл учраас бас номыг яаж хайрлаж хамгаалах, номыг яаж эрхэм дээдлэх талаар бас л хөөхд залуучууд болон уншигчид бид бүхэн дээрээс санууштай маш сайхан үнэт зөвлөгөө өгсөнд бас талархаж барахгүй байна. Энэ уулзалтын төгсгөлд Улаанбаатартай нийтийн төв номын сангийн ахлах номын санч дээд цэцгмаа бас Солонгос явж ирсэн талаар бол номын санч нарт танилцуулга хийсэн.
За цэцэг маань бол одоо Монгол Солонгос хоёр улсын хооронд одоо үйлдвэрчний эвлэлийн шугамар бол яваад ирсэн байгаа. За тэгээ энэ хөө аялсан аяллахаа талаар бас номын инженерт бас танилцуулга хийсэн байгаа. Интернетийн хэрэглээний хязгаарлалтыг шийдэх хамгийн шилдэг сонголт Ajax BB. Шөнийн интернетийн хурд хязгааргүй, хамгийн хямд үнэтэй, багцсан хямдралтай. Хязгааргүй орон зайн хөтөж Ajax BB. ЗГХА-ийн утас 71 61 61. Номын ертөнц нэвтрүүлэг маань Монголын үндэсний номын сан дээрээс үргэлжлэж байна. За өнөөдөр их бичиг үндэсний бичиг үсгийн баярын одоо өдөрт зориулсан онол практикийн баг хурал бол болж байна. За тэгээ энэ онол практикийн баг хуралтай холбоотойгоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн газрын хэлтсийн дарга Батхуягтай бид бүхэн уулзж байна. За тэгээд өнөөдөр болж байгаа үйл ажиллагаа болон үндэсний бичиг үсгийн баярын хүрээнд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагаас маань одоо ямар хуу арга хэмжээнүүдийг авч байна вэ? Та энэ талаар бас манай телевиз үзэгчдэд тодорхой мэдээлэл өгнө. Жилүүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногт үндэсний бичиг үсгийн баярыг монголчууд өргөн дэлгэр тэмдэглэдэг. За энэ утгаараа боловсрол шинжилгээ ухаан спортын сайдын үүрэг болгосноор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн газар үндэсний бичиг үсгийн баярыг орон даяар удирдан одоо зохион байгуулах одоо ажлыг гүйцэтгэж байна. Ер нь бол энэ жилийн үндэсний бичиг үсгийн баярын онцлог нь бол үндэсний бичиг үсэг тусгаар тогтнолын баталгаа гэдэг одоо урайндаар явагдаж байгаа. Үнэхээр бид нар одоо өв соёл, төв соёл энэ их хэл бичиг үсгээ тусгаар тогтнолоос салгаж ойлгох ямар ч одоо боломжгүй зүйл. Тийм учраас бол Монгол улсын өнцөг болон бүрт өргөн дэлгэр тэмдэглэж байна. За энэ арга хэмжээний хүрээнд бол одоо эрдэм шинжилгээний баг хурал, бичгийн мэргэдийн одоо уулзалт, ярилцлага, үзэсгэлэн хүүхэд багчуудын дунд одоо үндэсний бичиг үсгээр одоо уншлагын уралдаан, мөн одоо уран бичлэгийн уралдаан зэрэг арга хэмжээндийг зохион байгуулж байна. Дөнгөж өнөөдөр 11 цагт бас хүүхдийн номын ордон дээр 16 аймгийн 7 дүүргийн 210 хүүхэд одоо шилдэг одоо Монгол бичгээр одоо уншлагын уралдаанд аймаг орнуудад тэргүүлж ирсэн хүүхдүүдийн одоо уралдаан болж байгаа. За өнөөдөр яг энэ цаг мөчид бол одоо үндэсний бичиг үсэг тусгаар тогтнолын баталгаа онол практикийн баг хурал болж байна. За энд бол энэ үндэсний бичиг үсэг одоо гэдэг юм уу ер нь хэл зохиолтой холбогдлолтой эрдэмтэн судлаачид маань цуглаж үндэсний бичиг үсгийн ер нь одоо монголчуудын одоо төрийн бодлого нь юу байсан, цаашид ер нь юун дээр анхаарах ёстой, 2025 онд Монгол улс хос хүчигтэн улс болно гэдэг зорилго тавьсан байгаа. Тэрний бэлтгэл ажил хангахын ажлын хүрээнд одоо юу хийх гэх мэтчлэн ажлуудыг ярьж байна. Үндэсний бичиг тусгаар тогтнолын баталгаа эрдэм шинжилгээний хурлыг одоо зохион байгуулагч одоо Ц.Цогтбаяр бид бүхэн уулзаад байна. За тэгэхээр өнөөдрийн онол практикийн баг хурал хичнээн илтгэл уншигдав. За тэгээ уг хурлаар 8 илтгэж бол ерөнхийд бол байсан байна. Хинийх нь илтгэл бас тийм сонин содон санаа бас гарч уу. Та энэ талаар бас бид бүхэнтэй хуваалцаач. Энэ жилийн 2017 оны бичиг үсгийн баярын хүрээнд боловсрол соёл шинжилгээ спортын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн газар, Монгол улсын үндэсний номын сан хамтраад үндэсний бичиг үсэг тусгаар тогтнолын баталгаа гэсэн сэдвтэй эрдэм шинжилгээ онол практикийн баг хурлыг хийж байгаа юм. За энэ эрдэм шинжилгээ онол практикийн баг хурал болохоор энэ жилийн зөвхөн одоо бичиг үсгийн баярын хүрээнд үндэсний номын сангаас зохион байгуулж байгаа ажлуудын хамгийн ихнийх нь. За тэгэхээр өнөөдрийн хурлаар Монгол бичгийн төрийн бодлого гэсэн сэдвээр одоо хэл зохиолын хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичиг Баддорж маань одоо ингээд илтгэл уншсан байгаа. За тэгэхээр Монгол төрийн хэлний бодлого маань одоо өмнө нь ямар хуу байв, өнөөдөр ямар байна, алстаа бас ямар хуу болохоор тийм төлөвтэй байна. Та энэ талаар манай үзэгчдэд бас тодорхой мэдээлэл өгөөч. За өнөөдрийн миний энэ хуралд хэлэлцүүлсэн илтгэл бол өнгөрсөн 100 жилийн хугацаанд монголчуудын хэрэгжилж ирсэн бичиг үсэг, түүхэн туршлага, энэ талаар бол Монголын төрөөс баримталж байсан бодлого, хэрэгжүүлж байсан үйл ажиллагааны хүрээнд илтгэл тавьсан байгаа. За ер нь бол өнгөрсөн 100 жилийн хугацаанд бол ихэнх үедээ бол олон жилийн 100 жилийн төв уламжлалтай монгол бичгээ хэрэгжилж байсан. Тэр тухайн үед бол монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх, олон нийт Монголын ард түмний бичгийн боловсролыг дээшлүүлэх, өргөн хүртээмжтэй болгох талаар бол тодорхой бодлогоор
ажлуудыг хийж исэн. Эрдэмтдийн онол практикийн баг хурал болохоор энэ жилийн ерөөсөн бичиг үсгийн баяр маань энэ яг одоо бидний өнөөдрийн явуулж байгаа эрдэмтдийн онол практикийн багын хурлын ураатай ижил үндэсний бичиг үсэг тусаар тогтлын баталгаа мөн гэсэн ураатай яг энэ ураагаа одоо бид нар сэдвэн болгоод эрдэмтдийн хурлыг хийж байгаа. За энэ эрдэмтдийн хурал бол түрүүнд өөрөө хэлсэн 8 ихтгэл тавигдж байгаа. За энэ 8 ихтгэлээс бол шинэ тухайн академийн хэл зохиолын хүрээлэнгийн 2 ихтгэл байж байна. Монгол Улсын их сургуулийн хэл шинжилгээний техникийн ихтгэл байж байна. Мөн боловсролын их сургуулийн 2 ихтгэл байж байна. За түүнээс гадна Чойл усан жавын нэрмжит хэл хэрэгжлийн дээд сургуулиас захирлан мөн оюутан 2 тавигдж байгаа. За бас мөн Монголын үндэсний ороотой телевизээс одоо бас илтгэл байгаа. Энэ илтгэл бас сонирн байх болно гэж бодож байгаа. Бусад илтгэлүүдийн яхаа хувьд гэж үзэх юм уу да. Яг нөгөө видео бичлэг голцоо ерөөсөө үндэсний араатай телевизээс энэ бичиг үсгтэй холбоотой ямар нэвтрүүлэг хийж үлсээ. Тэр нэвтрүүлгүүдээ одоо ач холбогдол нь тэр нэвтрүүлгүүдээ одоо зорилго энэ гисэн сэдвэр хийгдэх гэж байгаа. 20 жилийн хугацаанд бол Монгол бичгийн хэрэглээ мэдэгдэхүйс нэмэгдсэн байгаа. Энийг бол энэ бичиг соёлын өдрүүдээр бид нэр улам тод харж байна шүү дээ. Олон талт үйл ажиллагаа болж байна. Гудамж талбайд Монгол бичгээр бичсэн хаяг сурталчилгаа бас тодорхой хэмжээгээр нэмэгдэж байна. Цаашдаа бол яах вэ гэдэг дээр бол нэгэнд хэвшиж тогтсон бүх нийтийн хэрэглээ болсон Кирилл Монгол үсэг, үндэсний Монгол бичиг хоёроо ижил тэгш авч явъя гэдэг. Аль алиугаар нь амин хувийн болоод төрийн албан ажиллаа. Аль алиугаар нь ижил тэгш хөтлөё гэдэг тийм төрийн бодлого хууль эрх зүйн орчин бүрдсэн байгаа. Одоо бол бид нэр үүнийг биелүүлэхийн төлөө санаачлалтай идэвхтэй ажиллах хэрэгтэй байгаа. Ер нь бол ажиллаж байгаа ажлаа бол улам сайжруулах хэрэгтэй гэж бодож байна. Нэг илтгэл дотроос би зүгээр онцлоод нэг илтгэл дотор одоо үнэхээр бахархмаач гэдэг юм уу бичиг үсгээрээ бахархмаач гэдэг юм нэг үг гарч ирсэн. Чойл лувсан жавын нэрмжит хэл хэрэгжлийн дээд сургуулийн захирал саяын багшийн илтгэл дотор Монгол бичиг бол сэтгүүн бичиг юмаа гэдгийг хэлэхэд нь энэ бол маш таатаагаар үнэхээр багшид ч гэсэн өөрт нь айгүй баярлсан гэж байгаа. Энэ яг унган Монгол бичгээр нэгдүгээр эхлээс ангиасан амлж авсан хүүхэд Кирилл үсгээр амлж авсан хүүхдүүд дотор бол ерөөсөө энэ Монгол бичгээрээ амлж эхэлж сурж байгаа хүүхдүүдээ сэтгэхгүй одоо дөрвтийн алгоритмын дөрвтийн юугаар сэтгэлгээгээр ингэж хөгжиж байна гэд нэг багш хэлсэн гэсэн. Энэ бол үнэхээр амьдрал дээр тэр хичээл зааж байгаа багшид мэдрэгдэж байгаа. Ийм л одоо шинэ ухааны үндсэлтэй дүгнэлт болов гэж бодож байгаа. Тэгээ энэнийг бол одоо Монгол бичиг бол сэтгэхгүй бичиг юм аа гэдгийг онцолж хэлмээр байна. Баярлалаа. За ер нь бол энэ жилээс төрийн албаны шалгалтанд хүртэл одоо Монгол бичгээр одоо шалгалт авдаг энэ одоо зохицуулт орсон. За энэ мэтчлэн монголчууд маань үндэсний бичиг үсгээ одоо хэрэглэх, өдөр тутмын хэрэглээ болох зөвхөн баяр ёслол гэдэг юм уу байдлаар тэмдэглэн өнгөрүүлдэг биш. Тэр тал руу одоо анхаарлаа хандуулж ажиллах нь зүйтэй гэдэг юмыг бол энэ дундаас бид нар харж байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар бол энэ дээр зөвхөн одоо энэ хэл бичих боловсролын нэг хэсэг биш. Энэ бол одоо соёл учраас соёлын байгууллагуудын үүрэг оролцоо энд одоо итвэлийн урайлах тэр тал руу нэлээд анхаарлаа хандуулж ажиллана гэж бодож байгаа. За мөн одоо хот төлөвлөлт гэдэг юм уу одоо барилга архитектурын завгар дизайн үндэсний хэв маягтай байх дээрээс нь одоо хаяг тийм ээ тэр тусмаа төрийн байгууллагуудын хаяг гэдэг юм уу энэ одоо үндэсний бичиг үсгээрээ хаяглагдсан байх тухай асуудал руу анхаарлаа хандуулах мөн одоо сүүлийн орчин үеийн даяаршиж байгаа нийгэмд хүүхэд багчууд маань мэдээллийн 900-д олон нийтийн сүлжээн дээр идэвхтэй байдаг энэ одоо цахим орчинд хүртэл одоо үндэсний бичиг үсгийг сурталчлах гэдэг юм уу тэрийг хэрэглэх аппликейшн бий болгох гэдэг юм уу энэ тал руу олон ажлыг төлөвлөж байгаа. Номын сангаас хоногоор ном авч уншихын тулд яах ёстой вэ? Та номын сангийн уншигчаар бүртгүүлсэн байх. Тавиураас авах номоо сонгосон байх. Иргэний үнэлгээ авчирсан байх. Өгдөх үйлчилгээний хэсэг дэх компьютерт өөрийн уншигчийн кодоо уншуулсан байх. Эдгээрийг үндэслэн номын санж танд хүссэн номыг тань олгоно. Харин та нэг номыг нэг хоногийн 300 төгрөг бөгөөд авч явсан номоо хугацаа хэтрүүлвэл нэг хоногийн 2000 төгрөгийн торгуултай байдгийг анхаараарай. Номын санд гэрээр олгодоггүй ном хэвлэлүүд гэж байдаг. Тухайлбал ганц хувь буюу 100% ном, нэвтрхий төл өчг, сонин сэтгүүлүүд, эрдмийн ажлууд, газрын зураг гэх мэт. Та гэрээр авч явсан номоо цэвэрхэн ашиглаж хугацаанд авчирч өгөөрэй. Таны энэхүү хариуцлагатай, ухамсартай үйлдэл залуус дүү нарт тань зөв үлгэр дуурайлал үзүүлэх болно. Цагийг үр дүнтэй өнгөрүүлж бүтээлчээр уншицгаая.
Номын ертөнц нэвтрүүлэг нь Улаанбаатар хотын төв талбай дээрээс үргэлжилж байна. Учир нь өнөөдөр нийслэлийн соёл урлагийн газраас санаачлан Ц.Батдоржийн нэрмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сантай хамтран 5 дахь удаага номоо солилцсон удирдлагыг зохион байгуулж байна. Ингээд хамтдаа үзэж сонирхцгаая. Номоо солилцоогийн 5 дахь удаагийн удирдлага болж байна. Сар болгоны эхний 7 хоногийн бям гарагт гэж байгаа. Өнөөдрийн онцлог гэх юм бол нийслэлийн хүүхд залуучдын сургууль хүмүүсийн тусгай зохицлбор гэж байгаа. Тэр зохицлборын одоо хүүхдүүдэд зориулсан номын сан байдаг. Тухайн байгууллагатай. Тэр номын санд номын хүрэлцээ ер нь бол жоохон муу гэдэг. Номын одоо шинжлэх тал дээр бас жоохон хэцүү гэдэг. Тэгэхээр ер нь цаашдаа номоо солилцсон өдөрлөгдөр зааман 5 сар 12-13 цөм болгох номын байр дээр бид нэр тухайн байгууллагт нь номын санд нь зориулж номын хандиг зөвлөлөхийг онцолж байгаа. За энэ удаад бол ном идэвхтэй солилцож байгаа, байнга оролцож байгаа зарим хүмүүсийг бас бид нэр судалгаа хийж тодруулсан ба тэр хүмүүстээ бас скейтл группээс бас үйл ажиллагаа дэмжсэн. Тэр хүмүүст бас үнгүй дугаар усах тийм итгэвчүүлтийг хийж байгаа. За намайг Цогт-Эрдэнэ гэдэг. Одоо намтай өглөө клубын гишүүн. За тэг өнөөдөр болох номоо солилцсон өдөрлөгт намтай өглөө клуб 2 дахь удаага олцож байна. Олдож байгаа зорилго нь болохоор яг номоо солилцох гэхээсээ илүү ном уншсан номоо залуучууд хоорондоо ярилцах. Тэр соёлыг л олон нийтэд зуршлах зорилгоор одоо номоо солилцсон өдөрлөгт олдож байгаа. Тэгэхгүй бол зөвхөн нөгөө номыг хүмүүс нөгөө шүтэх буюу худалдаж авчаад нэг гэтээ байлгадаг нэг тиймэрхүү байдлаар хандаад авах шиг. Тэрний өдөр болгон иддэг талах хоол хүнсшгэ номыг ч гэсэн бас тэ зөвхөн байлгаад байх биш, уншаад амьдрал ахуйтай хэрэгэлдэг болох тэр соёлыг л залуучууд одоо сурчлах зорилгоор энэ өдөрлөгт олцож байгаа маа. Өдөрлөгийн хувьд өнөөдөр сайхан болж байна. Гэхдээ миний ажилласнаар анх болж байхдаа жинхэнэ номоо солилцоод байх шиг байсан. Сүүлийн үед бол жоох номын худалдаа маягтай болцсон юм шиг санагдсан л да. Ер нь бол тийм. За манайх болохоор өөрчлөлтийг чиглүүлж гэсэн төрлийн бас байгууллага байгаа. За манайхаас яг манай компаниас гаргадаг яг ном гэх юм бол энэ хүүхдүүдэд зориулсан. Тэгээд мэргэжил сонголтод бас зориулсан. Одоо энэ давуу талтай суурилан мэргэжлээ сонгохгүй гэдэг нь 11-р ангиас 8-аас 11-р анги хүүхдүүдэд бол хэрэгтэй. Тэгээ мэргэжил сонголтын болон за энэ уншсан номын тэмдэглэл энэ номоо солилцсон өдөрлөгт болохоор эднэрийг танилцуулж оролцож байна уу? Аль эсвэл нөө солилцох журмаар оролцож байна. Яг ямар журмаар оролцож байгаа юм? Яг манайх болохоор яг танилцах гэхээсээ илүү зарам тэгээд бас нөгөө хүмүүстээ бас ийм ном байдаг гэж таниулах журмаар л оролцож байгаа гэсэн. Гэхдээ зарахтаа бол маш хямдалтайгаар зарж байгаа. 20% хямдалтайгаар зарж байгаа. Бидний хувьд бол яг солилцсон гэсэн номнууд авцраагүй яг өөрсдийнхөө клубын өмнө уншижсэн ном аваад гэсэн учраас зарим номын холхоотнуудыг болохоор нөгөө холхойг нь хөдлөгчөөд ном солихгүй хотлаа ингээд ном хавуулаа зогсоод байна гэдээ бас жоохон зэмлэл сонслоо. Тэгээ дараачихтай энэ жихэн илүү өргөн хүчтэйгээр олцсноо. Уран 7 цаг болж байна. Номоо солилцсон өдөрлөг өгшөө өргөн хүрээтэй болох шинжтэй байх шиг байна. Ер нь бол яг хуу эхний сараас эхлээд хүмүүс нэмэгдээл байна л та. Ингээд байнга ирж гэн хүмүүс ирж гэн бие биендээ мэдээлэл өгч гэн. Ерөөдөө бол нэг бидний тооцоогоор сард 300-аас 400 орчим хүн ирээд. Энэ удаагт бол нэмэгдэх байх гэж бодож байна. За яг одоогор бол бас 300 орчим хүн ер нь цуглаад номоо солилцоод эхэлсэн байх шиг байна. За одоо ингээд өрн дулаан болж байгаа учраас бид нар 12-аас 16 цагийн орон зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Ер нь бол угсаа төлөвлөгөөтэй хугацаанд тэр байгаа. Хөөдний үлрэлт бол 12-аас 14 цагийн оронд 2 цагийн хугацаатай цөмөглөдсөн. Ер нь бол бас цаашдаа энэ ном солилцох энэ өдөрлөгтөө хүмүүсийг нэмэгдүүлэх талаар бас идэвхжүүлэлтийг нэлээд хийхээр төлөвлөж байгаа. Он цаг ээлжлэн өнгөрөх тусам хүний амьдралаас олон сайхан агшин хормод гээгдэж хоцордог. Гагцгүй номтой хамт үлдээсэн номонд зориулсан цаг хугацаа хүнд аз жаргал, гэрэл гэгээ баяр баясгалан бэлэглэж эргэж ирдэг. Номын ертөнцийнхний гайхамшигтай цугларалт хөөр баяр болдог 5 дугаар сарын 12, 13-ны өдрүүдэд Сүхбаатарын талбайд бүгдээрээ уулзцгаая. Энд аз жаргалыг мэдэрч, оюун ухааны гайхамшгийг таньж, өөрсдийнхөө тархины цангааг тайлах, мэдлэгийн цангааг тайлах бүх боломж нөхцөл бүрдэн ном бүтээгчдэн, номын ертөнцийнхнөө уншигчдаа урьж байна.
Номын соёл ертөнц төрийн бас байгууллагаас жил бүр зохион байгуулдаг 21-р удаагийн Улаанбаатар бүх баяр олон улсын номын баяр маань болох гэж байна. Тиймээс зохиолч, уран бүтээлч, номонд сонирхогч, номыг шимтэн, дурлагсад, номын ахан дүүсийг хүрэлцэн эрхийг уриалж байна. 5 сарын 12-13-ны өдөр Сүхбаатарын талбай дээр уулзцгаая.